Хуульч шуухай нийслэлдэх захиргааны хэргийн анхан шатны шүүхэд хийсэн мэргэжлийн дадлахын тайлангийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд байлцах ажил хэсгийг танилцуулж байна. Хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад үзлэг туршилт хийх, таньж олуулах, нүүрэлдүүлэн мэдүүлэг авах, гэрчийг асуух зэрэг тодорхой ажиллагаа хийдэг. Нийслэлдэх захиргааны хэргийн анхан шатны шүүхэд хийсэн мэргэжлийн дадлахын хугацаанд газар дээр үзлэг хийхэд байлцсан ба нэг үзлэгт хүндлэнгийн гэрчээр оролцсон билээ. Газар эзэмших гэрчлэгийг цуцалсан нийслэлийн засаг даргад холбогдох маргаан. Захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2-т хэргийн оролцогч, тэдгээрийн төлөөлөгч, өмгөөлөгч ирээгүй захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 41-ийн 1 заасан ажиллагааг явуулахад саад болохгүй гэж заажээ. Маргаан бүхий акттай холбоотой газар дээр очиж үзлэг хийхэд хэргийн оролцогч, тэдгээрийн төлөөлөгч, өмгөөлөгчөөс оролцох байтал зөвхөн нэхэмжлэгч талаас оролцсон. Уг ажиллагааны явцыг шүүгчийн туслах тэмдэглэл үйлдэж, ямар ажиллагааг хэн хизээ явуулсан, түүний эхэлсэн ба дууссан цаг, ажиллагаанд оролцсон болон байлцсан хүн бүрийн ургийн овог, эцэг эсвэл эхийн нэр, өөрийн нэр хаяг, түүнчлэн ажиллагааны дараалал явц, илэрсэн нөхцөл байдлыг бичсэн. Мөн тэмдэглэлд гэрэл зураг, зураглал, уул мөрнөөс буулгаж авсан хэв болон хэрэг хянан шийдвэрлэхэд ач холбогдолтой бусад зүйлийг хавсаргаж болно гэсний дагуу нөхцөл байдлыг илтгэсэн гэрэл зурагдарч газар дээр хийд хөрөнгийг бичин авч уг ажиллагааг явуулсан этгээд оролцсон болон байлцсан бүх хүнээр гарын үсэг зурвалсан. Хууль заасны дагуу хэрэг хянан шийдвэрлэхэд ач холбогдол бүхий нөхцөл байдлыг тодруулахын тулд шүүх үзлэг туршилт, таньж олуулах ажиллагааг хариуцагчийг эзгүүд явуулсан болно. Сууц өмчлөгчдийн холбооны эзэмшлийн газрыг хувь этгээдэд шилжүүлсэн нийслэлийн засаг даргад холбогдох маргаан. Захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 3-т хүндлэнгийн гэрчээр хэрэгт хувийн болон албаны сонирхолгүй, эрх зүйн бүрэн чадамжтай хүнийг оролцуулна. 41-ийн 4-т хүндлэнгийн гэрч түүнийг байлцуулан хийсэн ажиллагааны явц, агуулга, дүнг баталж өгөх үүрэгтэй. 41-ийн 5-т хүндлэнгийн гэрч тэмдэглэлд засвар оруулахаар санал гаргах хэрэгтэй гэж заажээ. Өмнөх хэргийн адил үзлэг хийхээр очиход нэхэмжлэгч талаас байлцсан боловч хариуцагч мөн оролцоогүй. Хүндлэнгийн гэрчээр байлцаж хийсэн ажиллагааны явц, агуулга, дүнг баталж өгч гарын үсэг зурсан ба тодорхой зүйл байгаагүй тул санал гаргаагүй болно. Хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаатай холбогдсон гарах шүүхийн зардал. Шүүхээс хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаатай холбогдсон зайлшгүй гарсан шүүхийн зардлыг улсын төсвөөс санхүүжүүлэхээс гадна хэргийн оролцогчоор нөхөн төлөвлөдөг байна. Үзлэг хийх, туршилт явуулах, таньж олуулах ажиллагаа явуулахад гарсан шүүхийн зардал нөхөн төлөх тал тохиолдлыг танилцуулъя. Нэхэмжлэл бүрэн хангагдсан тохиолдолд үзлэг хийх, туршилт явуулах, таньж олуулах ажиллагаа явуулахад гарсан шүүхийн зардлыг хариуцагч нөхөн төлнө. Нэхэмжлэлийг хэрэгсэхгүй болгосон тохиолдолд нэхэмжлэгч зардлыг хариуцна. Нэхэмжлэлийн шаардлагын зарим хэсгийг хангасан тохиолдолд хариуцагч болон нэхэмжлэгчид зардлыг хуваарлана. Нэхэмжлэгч нэхэмжлэлээсээ татгалзсан тохиолдолд нэхэмжлэгч зардлыг нөхөн төлнө. Харин хариуцагч нэхэмжлэлийн шаардлагыг сайн дураар хүлээн зөвшөөрч биелүүлсэн шалтгаанаар нэхэмжлэгч гаргасан нэхэмжлэлээсээ татгалзсан тохиолдолд хариуцагчийн төлөх шүүхийн зардлыг 50% хөнгөлдөг байна. Нөхөн төлөвлөх шүүхийн зардлаас чөлөөлөх, хэсэгчлэн төлөвлөх нөхцөл. Нөхөн төлөвлөх шүүхийн зардлын хэмжээг гүйцэтгэлийн баримтад заасан хэмжээгээр тодорхойлж хэргийн оролцогчоор улсын төсөвт тушаалгадаг байна. Хэргийн оролцогч төлбөрийн чадваргүй түүний тайлбар болон бусад нотлох баримтаар тогтоогдсон, эсвэл хуульд заасан бусад үндэслэл байвал нөхөн төлөвлөх шүүхийн зардлаас чөлөөлж болно. Тухайн этгээдийн эд хөрөнгийн болон бусад харгалзан үзэх үндэслэл байвал шүүхийн зардлыг нөхөн төлөх хэмжээг багасгах, хугацааг хойшлуулах, эсвэл хэсэгчлэн төлөвлөж болно. Нийтийн ашиг сонирхлыг төлөөлөн нэхэмжлэл гаргасан этгээд байвал шүүхийн зардлаас чөлөөлдөг байна. Нийслэлдэх захиргааны хэргийн анхан шатны шүүхэд хийсэн мэргэжлийн дадлахын хугацаанд хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд байлцсанаар. 1. Шүүхээс хийгдэх ажиллагаа. 2. Ажиллагааны явц, агуулга, дүн. 3. Оролцогч талуудын эрх үүрэгт. 4. Хариуцагчийг эзгүйд үзлэг хийх хууль заасан тохиолдолд. 5. Хөтлөх тэмдэглэл, үйлдэх баримт. 6. Тэмдэглэлд хавсаргах хэрэг хянан шийдвэрлэхэд ач холбогдолтой зүйлс. 7. Хүндлэнгийн гэрч байлцуулахын учир утга, түүний эрх үүрэг. 8. Холбогдсон гарах зардлыг хариуцах тал, түүнийг нөхөн чөлөөлөх тохиолдолд зэргийг мэдэж авах ач холбогдолтой байв. Хуульч шуухай блогоос нийслэлдэх захиргааны хэргийн анхан шатны шүүхэд хийсэн мэргэжлийн дадлахын тайлантай холбоотой цуврал нийтлүүдийг уншихыг зөвлөж байна. Хуульч шуухайтай хамт захиргааны эрх зүй судлаарай. Мэдлэг бол хүч. Хамтдаа хөгжцгөөе.